Бие сая юунда бүлгийн дүгүүлтэнд үндсэн гол санаанууд манай асуухсан асуултууд гол орцсон байгаа гэж бодож байгаа. Би ерөнхий сайд энэ дээр анхаарч ажиллах байхаа гэж найдаж байна. Ер нь бол хөдөө аж ахуйн чиглэлийн энэ олон тулгуурт болгоход бол хөдөө аж ахуй бол зайлшгүй бол чухал байгаа гэдэгтээ бүгд санал нэгдэж байгаа. Би нэг хэдэн асуулт байна. Сая энэ мах махан бүтээгдэхүүний асуудлаар экспорт импортын асуудал дээр их маргаан үүсээд байгаа. Манайх одоо импортын экспорт гарахад зөвхөн хэдэн компани монополь ирэх вэ наа? Энийгээ цуцж болдгоо мө гэсэн асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар цаашдаа юу яах ёстой юм бэ гэж махыг гаргахад хоёрдугаарт махыг хил залгаа сумдууд аймагуд дээр одоо юу уралчаа болон хойд хил залгаа хөрсүүдэд борлуулахад хамтарч бид нар 20 хяналтын цэгийг байгуулж болдгоо мө? Өөрөлдөв хил залгаа сумдууд аймагуудтай хамтарч энийг хийгээд зорилттойгоор махны экспорт хийх эмчилгээ хяналт шинжилгээний цэг анхан шатны боловсруулах үйлдвэрийг нэг бодлогоор хийж болохгүй. Анхны ихэлсэн юм тэгээ зогсчих шиг болдог нэг юм болохгүй юм. Энэ дээр болов хизэнээс эхэлж ямар байдал үүсч болох вэ гэдэг дээр нэг асуулт асууя. Хоёр дахь асуулт нэг ийм юм байна. Газар тариалангийн нутаг дэвсгэрт тариалан чи малч хоёр одоо хон чин болоод байна. Одоо манай сэлэн гэдэг. Тэгэхээр энэ юутай үйлчлэхэд тариалангийн хуулийн дээр малчны өвөлжөө хаваржаа намаржаа 500 метрээс доошгүй байх гэсэн асуудлаар маргаан их үүсэж байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ хууль үндсэн хууль зөрчигдсэн хууль байна гэж би хараад байгаа. Яг тэгэхээр айл ал талд нь адилхан тэгш хэрэгтэй байх энэ нөхцөл алдагдаад тариаланчдын болохоор хашаагаа хашихгүй байхыг хуулиар зөвшөөрсөн, задгаа байхыг зөвшөөрсөн. Малчдын болохоор тодорхой метрийн хэмжээ зааснаас болоод ингээд энэ зөрчил үүсэт байгаа. Тэгэхээр би юу хийх гэж байгаа нөхөр энэ тариалангийн хуульд бид нэр өөрчлөлт оруулж болох уугүй юу? Энэ дээр одоо хөдөө аж ахуйн яам дээр ямарваа нэгэн хийсэн судалгаа байна уугүй юу гэдгийг авмаар байна. Би бас тариалантай малчнтай байгаа энэ аймагуудад уриалан барь. Хэдүүлээ хамтарч байгаа энэ хуулийг санаачилцуул яасан юм бэ гэж. Тариаланч бол газартаа бол газраа хашиг үүрэгтэй байх ёстой. Энэ талын үүрэг нөгөөх нь бол нөгөө талын үүрэг нь бол тодорхой заасан хэмжээнд буюу одоо хашаасан талбаар нь малаа оруулахгүй байх үүрэгт малчтай байх ёстой. Тариалангийн болон бэлчээрийн асуудал зохицох уу гэж ойлгож байна. Тэгэхээр энэ тал дээр бид нар ямар бодлоготой байгаа вэ гэдэг дээр надад нэг асуулт хэлж өгөөч гэж. Дараагийн нэг асуулт нь хөдөө аж ахуй монополь үйлдвэрлүүд маш их болж байна. Монополь үйлдвэр их болж байгаа нь юун сөрөгдөл үйлдвэрлэх юм? Манай хөдөө аж ахуй ихэнхэн хамтран хоршоолдог өрхийн үйлдвэрлэл байдаг. Мал аж ахуй чалгаа авахгүй, газар тариалан хүнсийн ногоо чалгаа авахгүй. Тэгэхээр монопол үйлдвэрүүд дэндүү хит их газар авч энэ ашиглалтыг хийснээр энэ ажлын байрны баталгаа алдагдаад эхэллээ одоо. Ялангуяа хөдөө аж ахуй нь одоо газар тариалантай хүнсийн ногоотой энэ аймагуд сумдууд дээр. Энийг иргэцэн хувьд бид нар цааш яаж зохицуулах хэрэгтэй юм бэ гэж. Миний ойлгож байгаа бол би бол одоо ингээд монополын тухай хувьд одоо өрсөлдөөн тухай хувьд өөрчлөлт оруулах хэрэгтэй гэж бодож байгаа. Ялангуяа хөдөө аж ахуй бол манай нийт өрхийн одоо амжиргааг тэтгдэг ийм л аж ахуй шүү дээ. Тэгэхэд одоо энийг дэндүү монопол ирэхээр явуулах гэдэг ирмэлцэж байгаа, энийг өөгшүүлж байгаа зүйлүүд олон байгаа учраас энийг зохицуулахад цаашдаа бид юу хийх ёстой юм бэ гэдэг дээр би бас асуулт асуумаар байна. За ийм нэг гурван асуултанд тодорхой надад нэг хариулт өгчүүлэх баярлалаа.